Гэрэлтэй цонх хөтөлбөр үзэгч танд үчин жичнээ танилцуулж байна. За энэ үчин жичнээр урлаг судлаач, зураач, галерейч Отгон Баяр оролцож байна. За танд энэ үчин мэндийг хүргэе. Аа сайн байна та. Танд болон одоо телевиз үзэж байгаа хүмүүст энэ өдрийн мэндийг хүргэе. Таныг саяхан холбооны бүгд найрамдах Герман улсаас бас ирж Монголдөө үзэсгэлэнгээ гаргасан гэж сонслоо. За ер нь хизээр өө Монголдөө ирсэн сэтгэл ер нь хэр байна? За би 8 сарын 1-нд ирсэн л тэ. Тэгээд сүүлийн бараг 10-р жил Германд байж байгаад ерөөс Монголынхаа зунг үзэхгүй байж байгаа анх удаага энэ 8 сарын 1-нд ирээд тэгээд 8 сарын 10-нд би цагаан тойрон галерейд отгоо арт гэртээ үзэсгэлэнгээ гаргаад 8 сарын 30-нд хүртэл өргөлжсөн л тэ. Тэгээд энд бас ажилдаа болчиход Германд л аваад босоод гөрж ирээд ажилдаа орж байж талаар нь сайхан морьтой явж байна л да. Тэгээд тэр үзэсгэлэн байна. Яг тэр үед бас зуны үйлрэлт хараад олон хүмүүс үзэж чадсангүй гэж яриад ярих гомдлууд их гарч ирсэн. Тэгээд яг би нэг дахиад үзүүлчих юмсан гэж бодож явж тал арт консул байдаг Улан гэр галерейн хүмүүс миний үзэсгэлэнг дахиад зохион байгуулахар болгосонд их баяртай байна. Хоёр дахь үзэсгэлэн гэж хэлж болох нь тийм ээ. 8 сард бол анхныхаа үзэсгэлэн гаргачаа дахиад үзэсгэлэнгээ гаргаж ийм гэж. За энэ үзэсгэлэнгийн онцлог нь юу вэ? Ер нь хүмүүсийн хүлээж авч байгаа сэтгэл ер нь хэр вэ? Үзэсгэлэн бол гараад эхэлсэн байх шүү дээ. Энэ үзэсгэлэн байных онцлог нь бол цагаан дарамт гарч ирсэн үзэсгэлэнгээс бол жоохон онцлогтой байж байгаа. Цагаан дарамт гарсан үзэсгэлэнд байна хүн гэд том бүтээл мэнд оролцсон. Тэр нь бол 15 м квадрат зам зураг байгаа. Энэ удаагийн үзэсгэлэнд бол тэр зураг маань оролцож амж чадаагүй. Ягаад гэвэл энэ тэр маань одоо Швейцарын нэг Франц хэлтэй хотод нь гарч байгаа л да. Аа тэгээд энэ одоо үзэсгэлэнд бол нэг 15 орчим бүтээл 15 бүтээлийн харуулсан үзэсгэлэн болж байгаа л да. Аа холбооны бүгд нэрийнхээ Герман улсын нийслэл Берлинд таны зураг гэсэн галерей бас байдаг. За энэ талаар бас үзэгчтэй мэдээлэл өргөөд зарим хүмүүс бол бас мэдээлэлтэй байдаг бах тийм байх. Урлагийн урлагтай холбоотой хүмүүс бол бас жоохон герман хэлтэй, германд сургуульд өгсөн хүмүүс бол жоохон мэддэг болсон юм байлаа. Яг зураг галерей маань бол 2010 онд байгуулагдсан. Яг үндсэн суурь нь бол ерөнхийдөө бүр 2007 оноос тавигдчихсэн л да. Яг 2007 онд би анх урлагийн сургуульд орж, урлагийн менежментээ сургуульд суралцах болохдоо би анхын галерейнийхээ анх концептиг бичээд тэгээд яг энэ чиглэлээр би сургууль сурах хүсэлтэй байгаа энэ өөрхийн орсон сургуультай танилцуулаад тэгээд тэр хүсэлт маань ерөнхийдөө их сонирхолтой байсан болгож тэр надад их сургуульд авсан л да. Уусаа тэр сургуульд ерөнхийдөө эсэлтийн шалгалтанд ороход бас тийм амар байдгүй. Аль сургууль вэ? А тэр нь болохоор Германы Берлиний урлагийн их сургууль. Тэнд энэ дотор нь байдаг институтүүд Art and Context гэдэг тэр институтүүдэд орсон. Тэгэл яг та ер нь 3 жил сургууль сурж авах хугацаанд энэ галерейг яаж зохион байгуулах уу гэдгийг бэлтгэл ажил маань явагдчихсан. Бас яг 3 жилийн хугацаанд бас уран зүгийн галерейг байрлуулах байраа бас хайж авчихсан л да. Тийм утгаараа ерөнхийдөө энэ бол олон жилийн төлөвлөгөөтэй байх болсон бүтсэн зүйл л да. Яг гоо тэгээд 2010 оны 9 сард нээлт нь хийгдээд нээлт хийснээс хойш одоо нэг 23 дөрөнг үзсэн зохион байгуулагдсан юм байна лээ. Тэрний нэг 4-5 бол Монголын уран бүтээлчдийн үзэсгэлэн байсан. Үлдсэн нь бол ерөнхийдөө гадаадын уран бүтээлчдийн үзэсгэлэн байсан л та. Яг нь Берлинд бол ерөнхийдөө Берлин бол урлагийн том хот л та. Тэнд бол олон төрлийн гадаадаас ирсэн хүмүүс амьдардаг. Тэгэхээр тэр уран бүтээлчдүүдтэй нь харьцуулалт хийж сэтгэвчлсэн үзэсгэлэн гаргахад бол маш сонирхолтой байдаг л та. Бас нийлүүлсэнд тэр цагаас л зураач болсон гэж бас нэг ярилцлага чинь уншиж ирсэн юм байна. Тий яг зүгээр ер нь бол тэгэнтэлтэй яг зүгээр багтаал анх л ерөөсөө үзэг сас барьснаас л зурх сонирхолтой байсан л да. Тэгээд яг манай аав болохоор манай аав ээж ер нь манай гэр бүлийн хүмүүс бол ерөнхийдөө яг л ерөөсөө малчин тариачин готлчин барилгачинтэй байдаг байхгүй. Тэгээд манай аав тэтгэсэн манай 3 ахтай л да. Би 3 ахаа 3 ах маань данцын цэгийн алба хаасан. Тэгээд ерөнхийдөө дандаа л хар ажил хийдэг хүмүүс байдаг. Тэгээд манай аав гэдэгсэн юм уу энэ хамгийн баг хүүгээ цагаан гартан болгоно да гэж ятгсан. Тэгээд би одоо тэр үед нь бол анхндаа учрыг нь олохгүй гараа хараад гараа амж харддаг гэсэн юм байна. Цагаан гар гэж өгч байгаа юм бол гэж боддог гэсэн. Тэгээд тэр утгаараа л ерөнхийдөө
миний зураг цаастай ноцтолдох ажил маань ихсэн л дээ. Яг миний яг 15, 14 наснаас эхэлж ерөнхийдөө хамгийн хэрчтэй орж ерөөсөө өдөр шөнөгүй зурдаг болсон л да. Яг тэр утгаар ерөөсөө өөрийгөө дайчилж өөртөө анхаарал тавьж сурсан. Тэр багаас айгүй тэр дадлаг туршлага минь одоо хүртэл айгүй хэрэг болж авч байгаа л да. Яг 14, 15 настай та ямар сэтгэр зурдаг вэ? Тэр үед бол ерөөсөө л морил зурдаг гэсэн тийм. Тэгээ яг хүмүүс бүр өөрийгөө морь зурх шаналтай гэж ярих дуртай байсан. Таны зургийг ажиглаад тах нь ер нь бас их морь зурдаг юм элэ. Тий, морь бол ерөөсөө яг ихэндээ бол би морийг мориор зурдаг гэсэн. Одоо бол ер нь мориор дамжуулж юм илэрхийлэх дуртай. Яг бол морь бол морь бол өөр айгүй их сонирхолтой амтна. Тэг ер нь дэлхийн ямар ч үндэсг уран бүрэнд морийг их сонирхож судлаж хайрлаж хамгаалж байгаа амт тийм байх нэг болохлаад морь. А тэр утгаар нь мориор дамжуулаад хүмүүсийн анхаарлыг татаад өөр юм илэрхийлэхэд бол айгүй аштайх молчтой болохоор морийг сонгосон. Гадаад орны урлагийн менежмент Монгол орныхтай их ялгаатай байц. Ер нь урлагийн менежментиг бол ерөнхийдөө тэр улсынхан хүн ам тэгээд тэдний улс орон болгонд өөр ингэсэн хууль янз бүрийн бүх нөхцөл байдал нь өөрөд болохоор яг тэрэнд нь тохируулж хийгддэг л дээ. Тэгээд яг Монгол ер нь бол урлагийн менежмент гэдэг чинь бол ерөнхийдөө шууд хатуухан хэлчих юм бол бизнес том бизнес. Тэгэхээр чинь ер нь менежмент гэдэг чинь мөнгө болгох ухаан гэсэн утгатай үзүүл л дээ. Тэгэхээр ерөөсөө хатуухан том бизнесийн тэмцэл явагддаг зүйл л дээ. А Монголд бол ерөнхийдөө урлагийн менежмент урлаг тэр зүйл уран зүг төрслөг урлагийн менежмент гэдэг бол одоохондоо бол ярахад дэндүү эрт байгаа юм болов уу гэж бодож байгаа. Яг бол би энд байх хугацаанд 2 галерейд үзэсгэлэн зохион байгуул үзлээ. Яг энгийн дотоод байдалд нь би ерөнхийдөө ямар байдгийг нь би анхаарлаа. Яг тэр бол тэрийг бол одоохондоо урлагийн менежмент ярахад дэндүү эрт л байна л да. А яг хөө зөвөр өөр галерейнууд байгаа л да. Гэхдээ ерөнхийдөө ямар зэрэг зарчмаар өгдөг юм эдэн л да. Тийм болохоор ерөөсөө одоохондоо ер нь монголчуудын энгийн хүмүүсийн ойлголт нь ч хүртэл одоохондоо ерөн бас өөр байна. Яг л уран галерей гэхэлэр хүмүүс үзэсгэлэн гэж ойлгодог. Үзэсгэлэн одоо нэг хүн одоо нэг зураг бүтээл үзэсгэлэн гаргалаа гэхэд нэг хүн галерей гаргалаа гэж ойлгодог тийм. Галерей гэдэг чинь өөрө бүхэл бүтэн байгуулах юм аа тийм. Тэгээд үзэсгэлэн зохион байгуулдаг байгуулах юм аа гэдэг нь бол одоохондоо зарим нэг хүмүүс дотор ойлгоод байгаа юм л гэж бас анзаарчихсан юм байна л да. Герман улсад байдаг зураг гээд галерей ер нь гадаад ямар нэртэй. За яг бол нэр хүндтэй гэдгийнх нь бол хэлэхэд би өөрөө хэлэхэд айгүй бэрхшээлтэй. Яг бол одоо юу гэдэг өөргөө магталтай ч штэ. А гэхдээ сүүлийн үед одоо ингээл одоо над руу их имэйл ирдэг л дээ. Имэйл Канадатайгаа хүн уран бүтээлээ үзэсгэлэн гаргаад өгөөч гэдэг юм уу. Австралиас ч юм уу ингээд имэйлүүд ирдэг. Ерөнхийдөө өдөрт бол нэг 10 орчим имэйл ирдэг уран бүтээлчдээс үзэсгэлэн гаргах боломж өгнө, хамтран ажиллах боломж өгнө гэдэг ирдэг. Айн утгаараа би ерөнхийдөө хаа холын дээр Канадагийн хүмүүс энэ интернетийн орон цаг ашиглаад мэдээлэл авчаад байна гэдэг бол энэ бол одоо олонний танил болж эхэлж байгаа юм эхлэл бахал гэж ойлгож байна л да. Аа Монголын нууц тавчааг зурагжуулсан гэж байна. Ер нь нууц тавчаага хэр уншсан? За Монголын нууц тавчааг бол ер нь бол багахан судлаачин тайтай гэж хэлж болно. Яагаад гэсэн чинь 1998 онд Монгол зургийн анги төгсчөөд би ер нь Монгол зургийн зурагт би өөр ингэсэн нэг юм үлдэмээр санагдсан. А тэр утгаараа Монголын нууц тавчааг анх их сонирхож ирсэн л дээ. Энийг яагаад хүмүүс ойлгохгүй байгаа юм бол энийг яаж ойлгохдаг болох гэж юмсан гэсэн үүднээс ер нь зургал орж ир би Монголын нууц тавчааг Монгол зургийн аргаар илэрхийлсэн ном хийя тий. Тэгээ ерөнхийдөө тэр ном маань өөрө 600 хуудастай 3000 орчим миниатюр зурагтай Монгол зурагтай тэр ном ерөнхийдөө бэлэн болчиход байгаа л да. Тэгэхээр ерөөсөө тэр өгүүлбэрийг тэр үгийг тэр ойлгох тухай үгийг чинь зураг болохын тулд бол нэг өгүүлбэрийг 20 уншигч багтдаг байхгүй. Тэгэл ерөөсөө тийм болохоор ерөөсөө нууц тавчаг бол эргэн тойронгоо сайн судлаж үзсэн. Одоо дөрүүдийг нь хүртэл яг судлаж ирсэн л да. Монголынхаа дүр төрхийг ямар өнгөөр тодорхойлов? Урлаг судлаач хүний хувьд бас өнгийг бол их судалдаг бах тийм ээ. Тий, өнгийг бол зураач юм бол өнгөөр юм илэрхийлэх гэж оролддог. А уран бүтээлч бол өнгнөөс нь уг гарах гэж оролддог ингээд хоёр онцлогтой зүйлүүд л тэ. Заах одоо Монголын амьдралын өнгийг бол ерөнхийдөө хэлэхэд бол бас ер нь бол уналттай ч юм байна, өсөлттэй ч юм байж тэ. Одоо л яг нэг шилжилтийн үеийнээс гарцсан гэж яриад байгаа дахиад дараачихан шилжилтийн үеийг орсон юм болов уу гэж бодож байгаа. Ер нь бол их
сайн муу талууд их байна л да. Тэгэхээр ямар өнгө ахвал? Зөнгөр бол одоо эрчтэй өнгө байдаг бах та. Яг ийм тийм өнгө тэлэхэд бол хэцүү. Яг бол өнгийг мэдэрдэг мэдрэмж хүн болгонд өөр байдаг. Ер нь өнгийг харахдаа жишээлх юм бол ногоон өнгийг зарим хүмүүс нь бор өнгөөр харах жишээ тавьдаг. Тийм болохоор өнгийг тийм өнгө ийм өнгө тулгай хэлчих юм бол айгүй болчихгүй юм болно л да. Яг бол зарим нэгэнд бол өрөөсгөл болно тий. Тий. Тийм болохоор зарим нэг нь бол одоо тийм өнгө ийм өнгө бодож ажилтал чинь би юм хэлж мал энэ цогч яана гэж бодох юм тий. Тийм болохоор ер нь өнгөөр л илэрхийлэх бол хурцтай тий, хүчтэй тэгээд бас айгүй хүчтэй уналттай өнгө төлөө баг та. Энэ үдэш бас барилга байгууламжийн талаар за үзэгчтэй мэдээлэлээ за бас хуудас болонготой хүрэхийг зорьдөг юм байна. Тэгэхээр одоо энэ барилга байгууламж одоо ирэн одоо эрчтэй хүчтэй явж байгаа энэ үед 10 жилийн дараа ингээл Монголд ирсэн чи ер нь хэр хөгжсөн бэ? Тий яг зөвөр өндөр барилга байрал гоё тансаар тансах ресторан барихлаараа уус орны хөгжлийг тэргүү тодорхойлж байх юм бол хэцүү л дээ. А гэхдээ яг зөвөр Монголд бол одоо ханта хот маань одоо архитект өөр юм гэсэн тийм төлөвлөсөн тийм өөр юм гэсэн характер те өөр юм гэсэн тийм архитект дээр бодлогын хувьд яг алдаад байгаа болов уу гэж бодоод байна. Тэгээ тэрч өмнө анханасаа тэр осын хараатай хараагугаасаа болоод хотын том том газруудад хүмүүст газар өгчсөн. Тэгээ тэр газар дээр одоо хотын инженер шумжулчаа ирээдүйд баригдах газар хүнд газар өгчөө тэр газараа босааж авахын тулд тэмцэл болж юм гэдэг юм уу тиймэрхүү хөдлөлт их сонссон. Аргагүй ч одоо тэрийг наан тооцоолж чадаагүй болдог л ахал та. Яг хөө надад бол жийлхэн бол нэг нэг өндөр өндөр байрлуудны нэг нэг ганц хүүдэр нарыг халгалж барьсан ч гэдэг юм уу. Темирхүү явдлууд айгүй харагдсан л та. Тэгээ яг тэрнээр бол бид нар бас тэгтэл бид нарын болоод байгааг нэг жишээ нь гэвэл ер нь бид нар чинь хот суурин байгуулж сурсан хүмүүс биш шүү дээ. Бид нар чинь нүүдэлч хүмүүс. Сайхан л одоо 50 60 жилийн өмнө Улаанбаатар руу ямар байлаа. Аа тэгээд үдий зэрэгт хөгжөөд явж байгааг нь харахаар бол бахархалтай юм л та. Том том замуудад бариг тавигдчихээ, зам чанартай тавигдчихээ. Энэ үдлийг харахаар айгүй гэрэл гэрэл хэтэл байна л та. Яг манай герман найзууд бол тэгж ярьдаг юм байна л та. За манай Монголд бол машин бол зам бол моо биш те. Улаанбаатар хотод бол тийм асар их машин байгаад байгаа биш. Хүн дөрмөө бариа цогцоод явах юм бол явчихна. А дөрмгөө ингэж явдаг болохоор нэг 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 хөндлөх болохоос чинь төгсөрөл нүсэж байгаа. Тэгээ аргагүй ч юм дээ бид нар чинь нэг хэдхэн жил өмнө морь унжаасан хүмүүс чинь одоо машин унж байгаа. Тэгээ морь унж байгаа юм шиг машин унаад ингэж ярьжсэн. Яг л тэр л надад санаанд орсон л тоо. Зөв тохирч юм бол бидний ер нь ярилцах хугацаа өндөрлж байна. Тэгэхээр зураг галерей бас өөрийн гэсэн одоо урайтай тийм ээ. Ерөнхийдөө өөрийн гэсэн санаатай юм галерей байлээ. Тэгэхээр ярилцлагынхаа төгсгөлд та бас галерейнгийнхаа сайхан урай тийм ээ. Сайхан үгийг хэлээд ерөнхийдөө бас монголчуудтай хандаад за тэр ялангуяа залуучуудтай хандаад бас юу гэж хэллээ. За манай галерей мэн өрөө болохоор ингэж хэлээ. Анх санаач асан юм л да. Нэгэн цаг төрийн төвөргөөр дэлхийг чичрүүлж ирсэн Монгол үндэстнүүд монголчууд одоо оюуныхаа урлагаараа гарч ирье гэсэн энэ санааг төвшүүлсэн юм л да. За яг залуучуудтай бол хандаж хэлэх үг гэвэл бол бишгүй л байна л да. За яг зөвөр ерөнхийдөө би өөрөө урлагийн салбараас гарсан хүн болохоор урлагийн хаан залуу үеийн хандаж үг хэлмээр байна л да. За яг одоо ерөнхийдөө та нар урлагийн боловсруулалтыг бол сургуулиар эзэмшдэг ч гэсэн 100 ихэнх 70 80% нь өөрөөс нь шалтгаалдаг тийм болохоор өөр өөрийгөөс сайн нээж агараа тийм битгий одоо юу гэдэг хин нэг нэг дагаж дуурайж болохгүй шүү гэдэг талаар хэлмээр байна л да. Ягаад гэсэн чинь манай уран бүтээлчдийн залуу уран бүтээлч ажиллагдсан зөвлөгөөл дандаа багш нарыг дуурайсан байдаг тийм. Тэгээл юурээсээ харахалаар тэр багш энэ багш харагдаад байдаг. Уулын жинхэнэ уран бүтээлч нар багштайсаа цухтаач байдаг тийм. Тэгээ тэгж байвал илүү үр дүнтэй байх болов уу гэж бодож байна л да. Тийм. За баярлалаа. Энэ үзэж бидний урилгыг хүлээн авч студид мандж очсон тань баярлалаа. Таны цаашдын уран бүтээлд өндөр амжилт хүсье. Олон сайхан бас үзэсгэлэн гаргаж за холбооны бүгд нарт герман улсад болон Монгол улстай бас үзэгчдийн мэлмиг бас баярлуулж явах болтугай гэж бас ирэв. За тэрүүдэр бол ботосох болтугай. За шүү. Үзэгчдээ энэ үчийн зөчнөр урлаг судлаач, галерейч, зураач Отгон Баяр оролцлоо. Үзэгч та бүхэн хөтөлбөрөөр үргэлжлүүлэл авч утсан нь.